Монголын ард түмний хүн болгоны сэтгэл бол 60 тэрбум асуудыг нэг яралтай шийдэх юмсан гэсэн энэ одоо хүсэл эрмэлзэл маш их байна. А яг 60 тэрбум асуудал өөрөө юу вэ гэвэл энэ бол Монгол улсын үндсэн хуулийн 3-2 дээр заасан байгаа. Төрийн эрхийг хууль бусаар авахар завтхыг хориглоо гэдэг бүр үндсэн хуулиараа хориглосон байгаа. За энэ хориглосон заалт нейтралтик хуулийн дээр бас зохицуулагдсан. Энэ бол эрүүгийн хуулийн 19-2, эрүүгийн хуулийн 19-9, эрүүгийн хуулийн 22-4, 22-5 гэсэн ийм одоо эрүүгийн хуулийн 4 зүйл заалтан заасан ийм бүрэлдэхүүнтэй гинт хэрэг байгаа. Энийг шийдэж чадахгүй байгаа прокурор, шүүх, авилгалтаа тэмцэх газар, мөрдөн, шүүхийн шинжилгээний үндэсний хүрээлэн ингээд энэ Монгол улсын хууль хяналтын байгууллагад цогцоор авилгалт одоо нэлээд гүнзгий хийгдчихэ гэдгийг гэрч бол энэ 60 тэрбумын хэрэг байна. Эрүүгийн хуулийн 19-9, эрүүгийн хуулийн 22-4, 22-5 гэсэн ийм одоо эрүүгийн хуулийн 4 зүйл заалтан заасан ийм бүрэлдэхүүнтэй гинт хэрэг байгаа. Энэ бол ганцхан авилгал авах гинт хэрэг биш. Ганцхан авилгал өгөх гинт хэрэг биш. Энэ бол төрийн эрхийг хууль бусаар авах, саатуулах, эрүүгийн хуулийн 19-2, мөн үндэсний хэв нэгдлийг буснуулах, эрүүгийн хуулийн 19-9. Энэ хоёр одоо хуулийн заалтанд байгаа зөрчигдсэн тохиолдолд энэ эрүү үүснэ гэсэн энэ заалтууд бас энэ 60 тэрбум дотор явж байгаа. Харамсалтай нь манай хууль хяналтын байгууллагын энэ асуудлыг цогцоор авч үзэхгүй байна. Одоо хуучин хүчингү болсон эрүүгийн хуулийн дээр бол нийлбэл гэмт хэрэг гэдэг байсан. Одоо бол нийлбэл гэмт хэрэг гэдэгс ойлголт бол байхгүй байгаа. Гэхдээ 60 тэрбумын гэмт хэрэг бол өөрөө сая миний дурдсан энэ заалтууд бол бүгд одоо эрүүгийн хуулийн тодорхой заалтууд бүгд орох ёстой.